За сайн байцгаана уу эрх мэндэд үзэгчтэй. Ингээд. Оо, энэ аав нөө. Тэ аав хоёр өнөдр их ажил амжуулж явж байна. Юу хийх вэ гэхээр? Алоо. Халлоуин ярьж байгаа те. Халлоуин бит хоёр. Тийм, pumpkin. Pumpkin авсан байна. Очиж гоё юм хийнэ, гоё юм үзүүлнэ. Hi guys. За юу яцхан? Түр нөгөө нэг хэлчихсэн те. Хүүтэйгээ яваад дэлгүүр ороод pumpkin авсан. Тэгээ тэр pumpkin од энэ нөө. Таван ширхэг pumpkin байгаа. Эдэг жийдээ гур өгт нь. Ингээд манай гур, ингээд бит хоёр юм шиг байгаа. Тэгээд манай. Тэгээ энэ pumpkin одыг өнөөдөр хэлээ айм оруулах юм зэ. За. Алийн аав нь болох. Энэ л аав юм шиг гэсэн. Бүр сүртэй байна уу? Тэ. За энийг аваад ингээд нөхрөө нь алдсан юм шиг төдлөө аваа. Алийнх нь бол манай том. Аль нь том юм бэ? Энэ шоны явахгүй. Энийг том болгоод энэ арай зөвн энэ мишк болгоод. Энэ шоны мишк. А энэ бол манай хамгийн жижиг баг. Жижиг юм чи. Хин хамгийн гой памп гэхэд та бүхэн тэгээ доош комент хийлтэй гэж байна. Хоёрын хийсэн pumpkin нэт ингээ бэлэн боллоо. За ингээ pumpkin нэт тайлбарлаарай чи. Юу хийсэн бэ? Энэ 3 цагийн хугацаа. За энэ бол mommy pumpkin. Mommy pumpkin. Тэгээ. Баг. Хатаа. Сонсон нэмэлт сонсон. Сонсох юм уу? За байж гин нөхөө. Захсан. Тэр ээжигээ хартаа. Захсан загалмаатай юм. За мишка гэсэн. Мишка юм хөрхөн. Үсээ хоёр бацсан юм хөрх бомб. Хөн том жигтэй л хийсэн байна да тэ. Чиг чиг биш. Болхон жигтэй. Энд чи үс нь. Йоо үс нь. Хоёр бацсан. Үсээ хоёр бацсан. Зээ. За дараагийн талаар манай хамгийн баг охин жижигэн юм хөрх бөөрик яваас юм бөөрик. Бугаас юм бөөрик. Жижиг амартаа тэг юм гэж нээдэг байхгүй. За ингээд зологоо хийсэн 3 памп. Йоо энэ дотор ингээд лаа асаах гэж байгаа би. Ингээд лаа асаагаад ингээд зөө та нар сайхан санаа. Миний чүтгэн шигчлээ. Энэ бол энэ нөхөр. Хэн байна? Тэ. Тэний. Тэ шоны юм дим би бодчихно. Тэгэхгүй. Та санаа дулаалахгүйгээ аймар. Ер нь бол ингээд би гоо санаа хэлсэн чинь манаа ингээд дулаалцчих гэж их мих үсмэс гээд. Үгүй яах вэ? Тэгээд бид хоёр ингээд өсөлтөж байгаа. Тэгээд бид хоёрын хийсэн pumpkin-ийн хинэн илүү cool те. Хин илүү гоё байсан байна. Тэгээд коммент хийх таада ингээд хэлээрэ. Би бол 3-ийг хийсэн аа. 3-ийн 3 юм. 2 гэж бод би бол 3 хийсэн. Тэгээд аймаа гоё цэвэрхэн хийсэн голно. Голн тэгээд хардаа ингээ одоо ингээ харуу тайм хөрхөн болтой. Миний хөрхөн цэрхэн охтуудаа хийсэн байгаа. Аа болвол ингээ хөвгүүдээ хийсэн. Йоо. Наач юм болохоор болохгүй. За яг ингээ заяа юу ачна. Миний хөвгүүд одоо юу? Хөрхөн болно болно. Ингээ бэж хийсэн. Тэгээд хоёр охин яг хийсэн юм зүтэй. Аа. Тэгээд бол аавах одоо юу? Аа pumpkin. Яна. Лагаас хийд үзүүлээ заа яа таа. Хүний хүнчийн brain те толгоогоор одоо үг үйлдэл бүх юмаа захирддаг. Тэгээд ингээд brain ингээд ил гарцсан. Яг уу ингээд бас та нар ингээд шин санаа авч байна. Артлын нэр байна.
Артал нь бол энэ хитүү. Бөхсө хүртэл зурсан юм. Энэ дээр ямар ч асуудал байхгүй. Энийг ингээд сайхан хөөрхөн ингээд ингээд онголгоод цэвэрлээд энэ лаг одоо би ингээд хийчихэн зэрэг. Сүүл. Тиа. Нарашаны. За одоо шоныг хэлээ. Чи одоо ингээд ингээд цэвэрхэн ингээд хийгээд одоо ингээд та нар ингээд энэөр хийчихсэн. Койно. Одоо болчихно. Hi, two pumpkins. Yes, two pumpkins. The mommy pumpkin. Mommy pumpkin. Ингээ хайчилсан ч болно л гэдэг. Үртэй байж. Оо. За ингээд дали тавьчих. За. За ингээд аа pumpkin болчих. Аа хоёр бол нэг юм хөөсөн байна. За ээж нь хийсэн pumpkin-ыг харцгаая. Аа та ингээд лааны сууллууд юм хөөрхөн. Ингээл дээрээс нь лаа ингээл ингээл асаачих. Ийм амархан. Тэгэл тагийн ингээд буцаа болчих. Ямар ч чүтэнсний модноор ингээд тагтаадах шаардлагагүй. Ээ амархан. Одоо ингээд гоё тагнуудын тавьчих шүү дээ. Тиа. Ингээ малгай амсэлх үү шаны. Баба. Малгай амсэлч. Агаа амсэх юм уу цаа. Thank you.